За 2018 оны 132 гэдэг пеперийн комплексийн бодлогыг бодъё. За энэ дээр комплекс тоонууд өгсөн байна. Энэ балан энэ гэдэг нь комплекс тоонууд E, B гэдэг нэртэй гэж тийм ээ. За нэгт нь O гэдэг комплекс тоон хасах 3 язгуур доор 3 дээр нэмгэн I гэдэг комплекс тоон юм байна. За B нь болохоор язгуур доор 3 дээр нэмгэн 2I гэдэг комплекс тоон юм байна. За тэгвэл 2-р нь болохоор U гүрчин B гэдэг комплекс тоог X эргэн real буюу exact үед ийм хэлбэртэй бичнэ. Дараад нь O-г B-д хуваасан комплекс тоог бас ийм хэлбэртэй бичээ гэж өөрөөр хэлбэл Cartesian form хэлбэртэй бичээ гэсэн юм тийм ээ. За U-г B-гээр үрчлээ. U нь болохоор хасах 3 язгуур доор 3 дээр нэмгэн I гэдэг комплекс тоог үрчтгэв нь. B нь болохоор язгуур доор 3 дээр нэмгэн 2I. За одоо гишүүнчлэл үрчлээ. Язгуур доор 3-ыг гишүүн үрчлэхлээр чинь хасах 9 болох юм байна тийм ээ. За харин 2I-г энд үрчүүлчих. Тэгэхээр чи I-ийн квадрат чинь хасах 1 учраас хасах 2 болох юм байна тийм ээ. За дараад нь язгуур доор 3-ыг энд үрчлэхлээр язгуур доор 3I болно. Харин энийг энд үрчлэхлээр чинь хасах 6 язгуур доор 3I болох нь. За эндээс хэлбэрчлэн гот хасах 11 хасдаг нь 5 язгуур доор 3I болно. За эндээс x маань болохоор хасах 11 y маань болохоор хасах 5-ыг үрчгэн язгуур доор 3. За энэ хоёр маань аль аль нь real тоонууд тийм ээ? Real гэдэг чинь бодит тоо байх ёстой гэсэн үг. Тэгээ exact хэлбэрээр нь бичих гэдэг чинь язгуураас 3-ыгаа гарахгүй гэсэн үг ахна тийм ээ? За дараад нь u квадрат нь b. За u нь болохоор хасах 3 язгуур доор 3 дээр нэмдэг нь i. Хуваадаг нь b нь болохоор язгуур доор 3 дээр нэмдэг нь 2i. За энийг энд хуваана гэж. За комплекс тоо комплекс тоо хуваахдаа хуваарийг нь бид нэр хосмогоор нурчилдаг тийм ээ. За язгуур доор 3-аас хасдаг нь 2i гэд. Хосмог буюу conjugate гэж нэрлэдэг байгаа. За хуваарийг үржүүлсэн учраас хүтвэрийн мөн адил үржүүлэх ёстой. За хүтвэрийг гүшүүлэл үржүүлье. За энэ маань болохоор язгуур доор 3-ыг энд үржүүлэхлээр чинь хасах 9 болох юм байна. За энийг энд үржүүлэхлээр чинь i квадрат чинь хасах 1 учраас нэмэх 2 болох юм байна. За энийг энд үржүүлэхлээр чинь 3 язгуур доор i болно. А энийг энд үржүүлэхлээр чинь хасах нэмэх 6 язгуур доор 3i болно. За хуваарийг үрчүүлээ. Энэ хоёрыг үрчүүл мээн 3 хасдаг нь 2 4i квадрат чинь хасах 1 учраас хэмдэг мээн нэмэх болно гэсэн үг. За энэ хоёрыг үрчүүл чинь хасах 7. Хасах 7 гэдэг чинь за эхлээд энэгээр нь бичиж чаа тийм ээ. Эн дээр энэ нэмэх чинь 7 язгуур доор 3i хуваадаг нь 7. За тус бүрд нь одоо хуваа. Энийг энэ хуваахсаар хасах 1 нэмдэг нь язгуур доор 3i. За ингээд O-г B-гээр үржүүлсэн үржүүр маань ингэж гарч ирж байна. А харин O-г B-д хуваасан ноог төр маань ингэж гарч ирж байна гэсэн үг. За тэгвэл хоёр дахь нь. За A B гэдэг цэгүүдийг болохоор U болон B гэсэн комплекс тоогоор илэрхийлнэ гэж байна. За O нь болохоор addition тийм ээ. За Argand diagram дээр A B гэдэг цэгүүдийг эхлээд бид нэ төрслөх юм байна. А тэгээд A O B гэдэг үндсийг ийм байдгаа гэдгийг харуулах ёстой гэж. За Argand diagram дээр эхлээд төрслөе. За босоо тэнхлэг маань болохоор A M Z буюу форм гэсэн тийм ээ. За харин хэвтэй тэнхлэг маань real z буюу бүхэл хэсэг нь байгаа. За эхлээд бүгдээрээ u гэдэг комплекс тоогоо дүрслэе. U маань болохоор a z гэсэн тийм үү? Тэгэхээр a z-ийн координат нь болохоор юу гэсэн үг юм гэхээр u нь хасах 3 язгуур доор 3 дээр нэмэх нь a юм бол
АЦ-ийн координат нь болохоор хасах 3 язгуурдаар 3 нэмэх 1 гэсэн үг. За тэгвэл дараад нь Б язгуурдаар 3 нэмэх нь 2А юм бол B-ийн координат нь болохоор язгуурдаар 3 2 гэдэг картешн координаттай гэсэн үг. За эндээс АЦ-ийн координатыг тэмдэглэе. За тэгвэл энэ нь ойролцоогоор 3 язгуурдаар 3 гэдэг би. За энэ явд байдгаа гэж хасах 3 язгуурдаар 3. За нэмэх 1 гэж юм тийм ээ. За тэгвэл энэ маань АЦ юм байна. За дараад нь язгуурдаар 3 2 гинэ. Тэгэхээр X нь болохоор язгуурдаар 3 гэдэг цэг нь энд байдаг. За 2 гэхэлэр энэ гэсэн үг юм байна тийм ээ. За тэгвэл А О Б үнцэг гэж. А О Б. За энэ маань О цэг. Энэ маань А цэг. Энэ маань Б цэг гэсэн үг. За тэгвэл энэ үнцгийг бид нар 3/2π гэдгийг харуулах ёстой. Тэгэхээр энэ үнцгийг 3/2π гэж харуулахын тулд эхлээд би энэ үнцгийг альфа гэдэг энэ альфа үнцгийг олчих. Дараад нь энэ үнцгийг бета гэж яагаад бета үнцгийг олчих. Тэгэнгүүтээ 180-аас хасангуут энэ үнцг чинь гараад ирнэ гэсэн үг. За тэгвэл бүгдээр эндээс альфа олъё. Альфа олохын тулд танкс альфа бичээ. Танкс альфа нь эсрэг орших гэдэг лахан насан гэдэг эсрэг орших кадд нь 2, насан кадд нь язгуурдаар 3. За тэгвэл одоо бет та бичээ. Танкс бет та. Танкс бет та гэдэг нь эсрэг орших кадд насан кадд тарцуулна. Эсрэг орших кадд нь болохоор 1, насан кадд нь 3 язгуурдаар 3 гэсэн үг тийм ээ. 1-ийг хахан 3 язгуурдаар 3. За тэгвэл одоо би эндээсээ альфа дээр нэмэх нь бетаг олох хэвээр. А тэгээ 180 сасах хэвээр тийм ээ. За тэгэхэд бол эндээс би альфа тэнцүү танкс хасах 1 2-ыг хуваах нь язгуурдаар 3. А бета тэнцүү танкс хасах 1 1-ыг хуваах нь 3 язгуурдаар 3. За одоо үнийг нэмье. А таним шин хэвлэхээр төсөлгүй та гараад байгаа учраас тригонометрийнхөө адилхалыг бүгдээр ашиглачи. Альфа дээр нэмэх нь бета тийм үү? Альфа дээр нэмэх нь бета тэнцүү x гэж. За эндээс гарах таг болох гэдэг. За тэгхийн тулд би альфа дээр нэмэх нь бетаг юу гарахыг мэдэхгүй байгаа учраас одоо би тригонометрийн адилхал ашиглая. Тэнцүүгийн хоёр талаас би танкс авчи. Танкс танкс авчи. За тэнгууд энэ чинь яаж задрах юм бэ гэхлээр за танкс альф дээр нэмэх нь танкс бета хуваадаг нь нэгээс хасах нь танкс альфа танкс бета тэнцүү танкс x гэ. Тэгвэл манайхаар альфагийн оронд юу анх хэр танкс хасах нэг байгаа. Тэгэхээр танкс танкс хасах нэг 2-ыг хуваах нь язгуурдаар 3 гэдэг чинь 2-ыг хуваах нь язгуурдаар 3 гарна гэсэн үг. За дараад нь танкс бетагийн танкс хасах нэг. Тэгэхээр танкс танкс хасах нэг гэдэг чинь энэ гарна гэсэн үг. 1-ийг хуваах нь 3 язгуурдаар 3 гар. Хуваадаг нь. Нэгээс хасах нь танкс танкс хасах нэг. Энэ гэдэг чинь 2-ийг хуваах нь язгуурдаар 3 үүрчдэг нь 1-ийг хуваах нь 3 язгуурдаар 3. Тэнцүү танкс x. За үүнийг хэлбэрчлэн гуут бид нар энэ дээр 3-ийг өгөөд 3/6 буюу 7 болох нь тийм ээ. За ингээд багш нэгчжээ. 3/7. 3-ийн язгуурдаар 3, тэгээд дээр нь 7. За энэ маань болохоор энэ хоёр нь хураа үржигдээд 9 болох нь тийм ээ. 9/2. 1/9/2-ыг хасгаар чинь 9/7. За тэнцүү. Энэ хоёр хураагдана. Энэ энтэй хураагдана. Энэ хураагдана. Тэгэнгүүт энэ маань язгуурдаар 3 үлдэнэ. Язгуурдаар 3 чинь хүртэрлүү гараад ирчихнэ гэсэн үг. Энэ маань танкс x гараад ирчихнэ. Эндээс x нь хэд юм бэ гэхлээр танкс хэд дээр язгуурдаар 3 гэдэг утгаг авд юм бэ гэхээр 60 буюу 3/π дээр. 3/π дээр. Оо тэгвэл x нь 3/π гэдэг чинь юу гэсэн үг юм гэхээр энэ альфа дээр нөх нь бета чинь 3/π юм бэ.
тэгвэл одоо би энэ үнсийг олох гэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Энэ үнсийг олох гэдэг байгаа. Энийг жишээ нь өөддөг гэж. Тэгвэл өөддөг гэдэг чинь 180 буюу p-гээс хасах нь 3-ны p гэвч чингүүд 3-ны 2p. Ингээд өөдтэй маань 3-ны 2p гээд батлагдлаа гэсэн үг ахна, тийм ээ.